3 ажил авсан байна. Зэн дээш довтолгоо өндөр хаалтны хажуугаар хойш нь цохилоо. Гандуудгийн зэн дээш оноход хожигдол хийсэн. Энэ тойрогт 3-5 гаргасан нийт 7 тоглолт. 5 үеийн тоглолтод шидчихтэй Energy. Василенкогоор сулан гарсан. Голын довтолгоог харж байгаа хэрэгтэй. Жеромын довтолгоо явуулсан, гадаа зогссон Жером Винит. Тойрог дуусахад 3 өдрийн тоглолт үлдсэн байна. За, олгочийн хаалтны дээгүүр довтолгоо явууллаа. За, Болор Цэрэнбаатарын хуралд Ган Эрдэнэ холбоод өглөө. Кисэвдийн довтолгоо хаалтны дээгүүр зогссон Жеромын хамгаалалт. Өргөн явууллаа. Василенкогийн довтолгоо явуулсан, хаалт байхгүй хаа. Эрхэмбаяр Баянбатын довтолгоо байна. Нэгдүгээр бөмбөгт харавхан. Сайн давлалт, Кисэдийн давлалт. Мохсын хуурсан. Василенко 3 араас явсан. Өндөр хаалттай байран дээр тун гоё зэрэгтэй довтолж байна Василенко. Баянбатын давлалт. Нэгдүгээр бөмбөгөө оруулчлаа. Анх хоёр орж ирсэн бөмбөгдөр хангаа мастер шууд довтолгоо үүсгэсэн болсонгүй. Василенко давтаар ирсэн бөмбөгдөр довтолгоо үүсгэсэн. Торны алдаа гаруул байсан чиглэл байна. Дөрөв авалт юм уу? Греко гэж Аргентин мэргэжилтэй ажиллаж байна. Өнгөрсөн улиралд дасгалжуулагч багт олон улсын жирийн мастер Болдын Төвшинбат, олон улсын жирийн мастер Эрдэнэбилэгийн Батхүү, спортын мастер Дулам гээд бас зарим Эрхэм довтолгоо. Пиротогийн хамгаалалт хуураад оруулсан, тор үржээ, анх хоёр таранд өртсөө. Шугам руу давуулсан. Яа Эрхэм зүрх орцсон шүү. Анх хоёрын довтолгоо хайсан цохилоо. Анх хоёр. Василенко дээр холбооч жоохон довтолгоо зоригтой сайхан довтолсон, хаалтнаас холоор явсан Василенкогийн довтолгоо. Цэрэнбаатар 2 дугаар ээжийн тоглолтын бөмбөгийг тоглолтод орууллаа. Наман довтолгоо хоёрын хаалт оновчтой болсон, тор руу орсон хамгаалтнаас ороод ирлээ. Цэн дэвшийн хуралт хаалтны ард гард ирсэн Киселев. Жеромын довтолгоо явуулсан, Жером торноос гаргачлаа. Василенкогийн давлалт таталтаар ойртолсон орчиж байна. Ороод ирсэн мөнгөн дээр Артем Киселев дараад орооны харьцааг. За, анх хоёр дөлгөн гэж одоо ах дүү хоёр түмэгийн бүрэлдэхүүнд хоёр дахь улирлаа тоглолцоож байна. Волейбол спортын ууган гавьяат Анжин Дэрцэн багшийн хаалтаар суларсан торны алдаагаар үлдээсэн шиг л байна. Эхнээс тэргүүлэлт яваад байна да. Төгсгөл хэрэгтэй. Өндөр тоо хүртэл оноогоо хадгалах хэрэгтэй. Мохсой нэг довтолгоонд явууллаа. Хаж нэг довтолгоо амжилттай гүйцэтгэсэн байна. 3 оноотой. Зэн дээшин довтолгоо. Хаалтаар суларсан Ган Эрдэнэ хамгаалалт оновчтой Василенкогийн довтолгоо явуулсан холбооны тоглогчийн алдаагаар тэргүүл зөхөж. Эхний өдөр 25 23-аар тоглож эдгэж түмэг бол sajлыг авсан байгаа. Ээлжийн харьцаа 1 тэг. Араас Киселев дээр довтолгоо байсангүй. Пирот хоёр дээр холбоо өгсөн Жеромын довтолгоо хоёр хаалтаар сулраад гарчлаа. Хаалтаас гарцаа. Яг энэ дээр явж аваргын цом өргөгвөл бас зэндээ биш үндэсний тоглогч дээр бас ойртож магадгүй. Хангалуун амжилттай бас тэмцээд ирэхийг үгүйс. Махсаны довтолгоо Вазахын Махсан ойрхон тоглолч дээ. Энэ үдэр төгсгөл хийхгүй бол боломж том бага болчихно. Хаалтнаас нь явууллаа зэндээ биш. Яг үндсэн дэдийг тэмцээд 39 37 өрсөн тоглолт энэ үдээр бүртгэгдэж байна. Жеромын довтолгоо 26 26 хоёр дахь удаагаа тэнцэх юм. Анх хоёрын довтолгоо хоёрын хаалт оновчтой болсон довтолгооноор хамгаалтнаас гарцаа. Анх хоёр дээр хаалаа гэсэн рекордууд байна да. Үндсэн дийлэгт. Василенког довтолгоо явуулсан Мохсоны хамгаалтыг ямар амар суува хамгаалалтан дээр зэн дээш гартаа тоглосон Василенко хаалтаар дараад буусан. За, Киселев дээр холболтоо өндөрлөх байх. Василенко явах нэ. Анх хоёрын хаалтнагаар ширгүүлдэ мушгиж довтлоо хаалтныгаар маш өндөр зэрэг Баатар. Өндөрлөд өгсөн Жеромын довтолгоо тар зогсон Жером Винит нэлээн доош нь зогсох юм да. Тэнцсэн олон тоон дээр бас сард хамгаалтууд их сайхан чанартай хамгаалтууд харагдсан. Василенко.. Цэрэнбаатарын давлалт. Гисэлийн нотгоо. Гисэл дээр аасан, Шижир Эрдэнэ аасан. 2-0 болгож ойртуулсан. Шижир Эрдэнэ давлалт. Хоёр талаар сулраад хамгаалсан. Хоёр авалт үлээсэнгүү тоглож хэрэгтэй. Доороос авсан бөгөөд толгой дээрээс дахиад би дамжлаа да сая. Цэндэн арын тулгаанаа авсан онооны харьцаа 5. Цэрэнбаатар 2-4 дээр хуурлан явсан. Василенкогийн хамгаалалт оновчтой өөрөө довтолгоонд явнаа. Хоёр хаалт нийлэлээ унасан. Хаалтнаас түмийг болсон. 7-2-ын Ган Эрдэнэ гэж бас гоё мэдэрч сууж байна хамгаалалтан дээр. Бодис сайхны мөхсөл дагуулад дахин онон тэргүүлэлээ авсан 10 байна да. Василенкогийн давлалт 5-ын болоор эргүүлсэн. Жеромын нутгаа өндөр хаалтны гарт довтоллоо. Давлалт. Баянбатын довтолгоо. Тоглогчийн хаалтны гар шингүүлсэн. Цэрэнбаатарын хаалтны гарт довтоллоо. За 11-5 болгож оноогоо олдуулаад баригдсан хэдий ч гэсэн зөрүүлэл бас оноогоо сайхан олдуулсан. Эрдэнэсүрэнгийн довтолгоо хаалтын гаргүй явжээ. Илүү чангарах ёстой, илүү нягт тоглож байж оноогоо бүтэн авна, хожил авна. Ээлжийн харьцаа 2-2 болчих юм бол 5 дахь ээлжийн тоглолт бас нэлээ найдвартай болчихно шүү дээ. Жеромын довтолгоо далбаан гадна унсан. Тоглолт Мегастарс клубтэй их тоглолт үлдэж байгаа. Мегастарс их тоглолт бас хүснэгтийн 3-4-ийг тодорхойлох бас чухал тоглолт байх болно. Анх хоёрын давалтууд оржжээ. Талаар исэн мөнгө дээр гисэл бий уралд. Жеромын хамгаалалт тактикийн тавар гаргаж чинь. Цэрэнбаатар хамгаалалаар сулраад орсон, хаалтаар сулраад орсон. Цэндээ довтолгоогоо хийлээ. Хөлөр хамгаалаад босгоод ирлээ Баянбат. Мэдрэмж шүү дээ. Амар тагшингийн хаалтны гарт довтоллоо. Мохсен. Цэндээ нутгаа хоёр алтнаас буцуулах гээд болсонгүй торны иргэнээс. Баянбатын довтолгоо Цэрэнбаатар хаагаад оноогоо авлаа. Амар төвшин довтоллоо. Давалт дутлаа. Маргадын давалт дутснаар 25-17-оор тоглолт. За хоёр шийдвэрлэх 5 дахь ээлжийн тоглолт эхлүүлсэн байгаа. 5 дахь ээлжийн тоглолтын онооны харьцаа 3-3. Баянбатын давлалт. Хаалт хэрэгтэй байна. Зин дэвшээ тоглолтоо явсан хоёр алт оновчтой. Тоглоом нарыг хамгаалаад дахиад зин дэвшээ явлаа хуурлаа. Василенкогийн нутгаа явлаа. Василенкогийн нутгаа шилдэл ярьж байна. Хоёрын алт гоё нийт. Анх хоёрын давлалт довтолгоо. Амар төвчнгийн давлалт, Баатар сүрэнгийн давлалт. Жеромын довтолгоо. Хоёр алтнаас унсан. Яй, Мохсоны давлалт утсаа. Давалт амжилтгүй болсноор 5 ээлжийн тоглолтод 15-13-аар Энерджи клуб төгсгөл хийлээ.